Түүхийн жимээр нэвтрүүлэг Ус аймгийн Улаангом. Чанамны уулын хармаанаас та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Сайн бацхан уу? Ус нутгийн зон олон та бүгдээ энэ өдрийн мэндийг хүргье. Хотон дөрүүд баяд халах настан амьдардаг уул усны деважин болсон ус нутгийн ард иргэдийн зан заншил ахуй амьдралыг хойч үедээ өвлүүлэн үлдээж байгаа энэ нэвтрүүлгийг таалан сургаж байгаа та бүгдээ баярлалаа. Энэ нэвтрүүлгээр бид өөрсдийн зан заншил ахуйг хойч үедээ үлдээж бидэнд мартагдаад байгаа зарим ёс заншлаа сэргээхэд илүү чухал ач холбогдолтой гэж би үзэж байгаа билээ. Ингээд та бүгдтэй бидний өвлөж ирсэн зан заншлыг хойч үедээ өвлүүлэх ажилд амжилт хүсье. Дуудах нэрийг аав ээж өгдөг. Дуурсах нэрийг өөрөө хүн олдгоо гэсэн нэг манай энэ Монголын ард түмнийг сайхан зүйлс хийсэн үг байдаг. Тийм болохоор тэр үгэнд энэ ард түмнийхээ тэр үгэнд одоо 60 өнгөрөө 70 хүрчүү настай бэлэгшээж явна л да. Ягаад гэвэл 40 хэдэн жил дуулж. Тэгээд 40 хэдэн жил дуулаад нөгөө гандаж буурахгүй ч гэж нэг хэмжээнд нэг хөтрөн дээдэг нь бирэн гандахгүй гэж боддог байхгүй. За дуунч гандахгүй юм. За би бол гандна л да тэр ойлгомжтой. Тэгтээ дуу гандахгүй өнөөдөр үеийн дуучид өнөөдөр залгаж дуудаж өнөөдөр ард түмэнд хүргэж хүртээж яваа ийм бодхол зэрэг энэ хөтрөн дээд гэдэг бол хизээч гандан буурахгүй юм байна гэдгийг өөрөө төсөөлөн бодож байгаа. Ийм л нэг л уран бүтээж. Тэрийгээр бас бахарч явдаг. Тэрнийгээр нэрсэн. Тийм бодохоор өнөөдөр та бүхэндээ ингэж ярилцаа сууж авах нэг бас нэг хүн чинь бас нэг нүүр бардан байдаг да. Тэр талаас. За дуучин гэдэг хүнд өнөөдөр энэ дуучин хүний чинь олон дуу төрүүлэхгүй л дээ. Дуучин хүмүүс очнол дуу дуулна. Би нутгийн хаан өчнөө тэр сайхан зохиолчдын өгжмийн зохиолчдын шүдийг зохиод яруу найрагчдын өчнөө сайхан дуунуудыг дууллаа. Өчнөө сайхан нутгийн хаан хотон дөрөд баяд хадхан өчнөө сайхан дуунууд дууллаа. Зэрэгэлдээ байгаа Оросын туу брэд эднэр дуунууд дууллаа. Гэхдээ энэ олон сайхан дуунууд дотроос олон дуусан дуунуудаас хүнийг онцгойлон тодорхойлдог нэг юм байдаг юм байна л да. Би тэг дотроо боддгийг. Тэгээд дотроо боддгийн үндэс тохиолдол олон сайхан азар гадуу байна л да. Зүгээр хитэн азраас адуу байж болно. Гэхдээ өнөөдөр зүгээр сайхан адуутай малтаа энэ сайхан хүн бол өнөөдөр тэр хитэн азар гадуун дотроос нэг номхон байд юм уу? Дэлгөөхөн сайхан явдалтай байдаг юм уу? Нэг морь заавч барьж ундаг байхгүй. Өөрийн одоо гарсан тийм нэг морь байдаг. Тэрэндээ зорж ундаг. Тийм л одоо би тэгж зөвлөд дотроо одог байхгүй. Одоо миний дээр сайхан одоо юун дотроос энэ хөгтөргөн дээдэг одоо миний одоо ундаг нэг сайхан одоо хүлэг морь. Одоо намайг хаач хүргэхэд одоо зориод очдөг. Ийм л одоо хүлэгдээ гэж. Намайг тэдний хэмжээнд хүргэсэн учраас ах нэг дотроо бодож явдаг юм аа. Тэгээд уран бүтээл энэ олон юмар төрөхгүй л дээ хүн чинь бас тодорхой нэг юм байж байгаа. Тэр нь одоо надыг чулууны загирж өг гэдэг нэрийг хөгтөргөн дээдийн нэр усын хөгтөргөн дээдийн загирж өг гэдэг нэг хэлүүлсэн болохоор ингэж хэлгээс одоо өөр аргагүй юм даа. Hudoniman harshanas hutadat sima kone hurhn chige toruhusing 진지다 바다마드미니다
аммурага 흐르도에가 모두 태도님아 아이들한 달든 야바다 벌던 후르기야 호네 울다가 터랑 디게 울더세만 어르셔너스 호따다다 울다나 터랑 디게 울더세만 어르셔너스 호따다다 아와시마 오네 오하나 태지게 도로싱 진지다바다마드미니다 암무라가 오네 올라가도야 하드태도님아 아이다한 달든 야바다 월던 우리야 За би бол яг сонирхлаараа сурсан. Дээр үед пиктрал гэдэг нэг хөгжим байсан юм да. Тэрийг шагнаад өөрөө сурсан мадгийн заасан багш энэ төр байхгүй. Тэгээд 80 онд аймгийн захирамжаар Нувс аймгийн хөгжил дарааны чатад иржээлээ ахын тий. Тэгээ 22 жил хоймолоод Монгол улсын гавьяа зөвчсөн цолыг 2001 онд авсан юм аа. Ийм төвхтэй юм аа. Дуудах нарыг аавж өгдөг, дурсуулах нарыг өөрөө олж авдаг гэж тэр үед л одоо Монгол улсын гавьяа жүжигчин гэдэг цолыг л авч аав ээжийнхээ нарыг уламжилж хамгаалсан гэж бодож явд юм да.
За ер нь багийн дараагаас сумын засаг дарга хүртэл нэлээд олон хүмүүстэй уулзаж олон юмыг сэдэж хий гэсэн санал бодлоор ажиллаж өнөөдөр хүрч ирлээ. Энэ багийн засаг дарга гэдэг маань төрийн анхан шатны нэгж яг иргэдтэй тулж уулздаг, иргэдтэй санал бодлоо хэлдэг, иргэд нь өөрсдийнхээ бодсон сансан, ядарсан, зовсон, чадсан, баярлсан бүх зүйлээ хэлдэг. Ийм хүн маань төрийн төлөөлөгч багийн засаг даргадаа хэлдэг. Ийм учраас багийн засаг дарга хийж байгаа сумын засаг дарга хийхэд арай иргэд рүүгээ харсан үйл ажиллагааг илүү төлхөө хийх санал ажиллах гардыг болов гэсэн бодол надад төрдөг. Юуны өмнө одоо борж дулмаа дундаг хин байна, ялгалгүй харьцсан. Энэ тэр намынх энэ намынх гэхгүйгээр харьцсан. Ядарсан зовсонд нь илүү төрийн дэмжлэг тусламжийг илүү хүргэх тал дээр илүү боломжийг үүсгэх санаатай ажилладаг. За юу өвтөж юу хийгүүлсэн бэ гэвэл үеийн засаг дарга нарыг би бас хараад энэ хүн юу хийсэн байна гэж яг энэ 4 жилийн хугацаанд их юм хийж бүтээж ис чадсан ч нэг л зүйлийг л хийх ёстой гэсэн чин зорилготой байдаг. Болдгсон бол жил болгоныг бодит зүйлийг хий гэсэн бодолтой байгаа. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралдаан, сумын засаг даргын зөвлөл энэ дээр бас санал бодлоо хэлдэг. Манай сумын иргэдийн төлөөлөгчд, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга маань бас бид нар хамт нэгт олон жил хамт өөрсдөө одоо хамт ажиллаж ирсэн учраас өөрсдийнхээ нэгдээ сайн ойлгодог хүмүүс байгаа. Санал бодлоо нэгтгэдэг. Ийм учраас ажил маань бас тус төхөмтэй, ямарваа нэгэн маргалдаан байхгүй, стресс байхгүй бас байдаг. Ийм учраас бид нар өнгөрсөн жилүүдэд одоо 2016 онд чинь ажлаа 16 оны намар аваад 17 онд хийх гэхээр мөнгө төгрөг нэлээд давчуухан байлаа. Улс их хурлаа эдийн засгийн уналтаас эхлээд тэр чинь аймаг сум орон нутагт ч минь ажиллах нөлөө. Орон нутгийн хөгжлийн сан гэх чинь 40 хэдэн сая төгрөгөөр бид нар юм хийдэг байлаа. Энд чинь хэдэн сургууль цэцэрлэгийн зөөлөн эдэл ширээ санд гэх мэтлийн юмд ороод тодорхой бүтээн байгуулалтыг хийж чадахгүй юм бол харин 17 онд харьцангуй бас боломжийн хэмжээнд төсвөө батлуулсан. 18 онд бас боломжийн хэмжээнд гэж хэлж байгаа. 19 онд бас энийгээ бараг нэг дахин илүү хөрөнгө оруулалтын ажил хийж байгаа. Улс орны эдийн засгийн гайгүй сайжирч байна. Улсын хурлын гишүүд маань энэ дээр бас тодорхой үүрэг гүйцэтгэж сум орон нутагтаа ажиллаа хийж чадж байна. Аймаг орон нутгийн шинжилсэн бас нэлээд ажлуудыг төлөвлөөд ингээд ажиллаж байгаа. Ер нь суманд хийгднэ гэдэг маань улсын хурлын гишүүд аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч сум орон нутгийн бүгдээрээ нэг багцуулаад сэтгэл санаагаа нэгтгэж чадвал ажлыг бол сум орон нутгт дээр хөрсөн дээрээ буух ийм их боломж нөхцөл сайтай. Ийм учраас Улаангом дээр боломжтой ажлуудыг хийж байгаа. Бид нар харин 18 онд бид нар Оросын холбооны улсаас 300 гаруй гацуур авчираад Улаангом гудамжинд тарьж чадсан байгаа. Энэ бол шинээр бид нар бас энэ түүхэнд хийгдээгүй юмыг хийж бүтээн байгуулалтыг хийж байна. За тэгээд өөрсдөөс шалтгааллах зүйлийг бол хийх юмсан энийг сэдэ санаачлыг хийчих юмсан гэсэн бодол санаанууд байна. Тэгээд хөрөнгө санхүүгийнхаа боломжит хэмжээндээс болоод бас боломжийн хэмжээний ажлуудыг хийх нөхцөл бүрдэх байх гэсэн бодлоо байгаа.
Тэгээд аймгийнхаа ой тэмдэглэл 333 жилийн ой гээд бид нар бас явж байгаа. Галдмаш хаан суурин амьдрал ихсвэсээ Улаангомын суурин амьдрал ихсний ой гээд бид нар 33 жилийн ой гээд ингээд тэмдэглэл явуулдаг. 330 жилийн ойгийг бас тэмдэглэж ирсэн. Би сум иргэдийн хоролдуудаа дараалан 3 удаа сонгогдоод байна. Энэ дээр Улаангомын дууг алдаршуулсан сум иргэдийн хоролдоон дээр эхэлж дуулдаг, хаахтаа дуулдаг ийм Улаангом дуутай болсон. Нэгээрч бид нар бас бахархжуулдаг. Сая 7 сарын 1-нд Улаангом дууны зохиосон хүмүүсийг алдаршуулж Улаангом дууны хөшөөнд манай урлагийн гавьяатууд энд ажиллаж амьдарч байгаа бол гавьяаны хамралт болсон гавьяатууд маань ирж бас энд цэцгэр хүндэтгэл үзүүлсэн иймэрхүү чиглэлээр бид нар ажиллаж үргэлжлүүлж байна. Улаангомоор угссан зөөхөн бүх байдаг шүү дээ. Батарших маань одоо Улаангомоор Ус аймгийн Улаангом сумын харьяат үлдий тогтохын Батарших гэдэг одоо Батарших маань зарлуулна. Чамгүй сайхан бэрэлдэг сайн залуу. Ер нь Улаангом бас их төвөгтэй. Улаангомын нутгийн зөвлөлгөөгээд Улаанбаатар хотод зөөхөн хүн байна. Дархан Эрдэнэт очиж бид нар хурлын дараа бид нар очиж бас нутгийн зөвлөл байгуулах тухай ярьлаа, байгуулсан. Тодорхой хэмжээний ажил хийж байгаа. Гэхдээ Улаангомын бүх хүмүүс тухайн нэг сумд төрсөн өссөн. Аав ээжийнхээ нутаг усыг жигсэн дагаад ингээд төрсөн өссөн байдаг. Одоо би хичнээн Улаангом сумн дээр төрсөн, өссөн, энд амьдарч байгаа, ажиллаж байгаа. Гэхдээ аав ээжийн нутгаараа одоо төргөн сумын уугуулуулад тэр нутгийнхан бас одоо тэр нутгийн нурганы заншлаар явна. Тэр нутгийн хүмүүс одоо янз бүрийн ой тэмдэглэж баяр ёслолын өдрөөр дурлага өгнө, алга өгнө. Бид энд очино. Тиймэрхүү бас тийм түүхэн холбоотой ингээл байдаг. Тухайн яг Улаангом суурин амьдрал би Улаангом иргэн гэдэг нь цөөхөндөө цөөхөлт. Манайх 31.8 мянган хүн амтай 12 багтай ийм тасалгааны нэгжтэй явж байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлт гээд яригдаад ард иргэд дээр хилжүүлэг явж байна. Багийн засалгарыг сонгодог. Сумын засалгарыг ард иргэдээс одоо сонгодог болон багийн засалгарыг томилдог болно гэж янз янзаар яригдчихлээ. Тэгээд ард иргэд маань ямар талаас нь шийдэх нь. Аймгийн төвийн сум учраас хөдөө манай багийн дарга нар бол хөдөөгийн нэг сумыг л удирдах гэж байна гэсэн. Намын хувь. Ийм л ажил ачаал ихтэй байгаа. Манай энэ бидний одоо битүүрийн сууж байгаа энэ газар маань модтой битүү шиг модтой. Одоо уулус хангаа осолс их сайхан газар байсан гэж манай өвдөдс ярьдаг. Манай энэ увс нуурын хөвөнөөс хархираа уулын орой хүртэл байгалийн бүх бүс бүслүүр байна. Энийгээрээ бид нар бахарах ёстой. Энд одоо бид нар чандман улаан уулаараа бид нар бахарах ёстой. Энд 3 дээр үед одоо сан тавьдаг, залбирдаг, мөрөгдөг юм толгой байдаг гэж түүхэн ярьдаг юм байлаа. Увшгаар гэдэг одоо бидний энд харагдаж байгаа увшгаар уул байна. Улаан уул байна. Миний хардар улаан толгой гэдэг. Тэгээд энэ 3 тийм сайхан толгойтой Увс аймаг маань яг энэ Улаангомын нутаг дэвшгэр гаргууд тойлсон 3 нууртай. Одоо үүрэг нуур арталтай, Увс нуур доотлолтой, Кыргыз нуур усталтай. Ингээд 3-3-аар хологдсон. 3 хархираа гэдэг байдаг. Одоо хархираан уулууд 3-3-аар байгаа. Ийм сайхан нутаг дэвшгэр бид нар ажиллаж амьддаг юм аа. Юу хэлэх вэ гэвэл бид нар бахархдах зүйл их олон байна. Яг л байгаль хангаа маань үнэхээр сайхан, ийм сайхан байгаль хангаа төрсөндөө бид нар бахарх хэрэгтэй. Хоёрдугаарт нь бид нар энэ төрсөн ийм сайхан байгаль хангаагаа хайлах хэрэгтэй. Ийм учраас бид нар 2018 онд улаа чандман улаа сумын орон нутгийн хамгаалалт сумын иргэдэд хурлаас авсан. Хамгаалалтад авсан байгаа. Ингээ одоо нийт иргэдэд одоо бахархж байгаа зүйлүүдээс хэлье. Ард иргэд маань амгалан тайван байх болтугай, ажил үйлс нь өөдрөг байх болтугай, улаан үйл шиг содон байх болтугай, уус нуур шиг цэлгэр байх болтугай. Энэ хархираан улсыг ийм өндөр байхын бэлзийтэй яриалыг өөдөдөг өргөн дэвшүүлье. Тэгээд танаа энэ телевизийн хамт олонд бас энэ үг өгүүлбэрүүд маань очих болтугай. Тэгээд танаа нэвтрүүлгийг маань бас Монгол улсын хэмжээнд цацж байгаа энэ сайхан нэвтрүүлэг хийж байгаа та бүхэнд аз жаргал сайн сайхныг хүсье яриа.
аймгийн Улаангом сумын Чандван улаан ууландар бид нар ирээд байна. Чандван улаан уул нь Ханкөхийн архираа улсын малгайн улсын Юудын улаан уулынхаа яг энэ дээр ирээд байна. Энэ Чандван улаан уул 1938 онд анх Чандван аймаг гэж 12 багтаа анх Чандван аймгийн үүсэн байгуулагдсан. Сүүлд одоо бол Улс аймгийн Улаангом сум 12 багтаа 31 мянган хүн амтай 8 мянган өрхтэй иймэр ажиллаж байна. Чандван улаан ууланд нь бол одоо дээрхэн үед Улс аймгийн Дэчин арав жалан хийд гэж харлаг байсан сүм гэж анх үйсэн байгуулагдж байхад харлаг байсан сүмд аягчин хийжсэн жижиг бадам гэдэг нэгэн нэмэгтэй ардын нам үйсэн байгуулж байгаа Догсон хурц гэж ардын намын ишүүн ирж жижиг бадамтай хайр сэтгэлээр учирч хойлон уулзаад анх тэгээд ламнар хуралдаж Догсон хурцыг одоо цааш нь тонилгох үүрэг өгт нь аягчин хийжсэн жижиг бадам сонсоод Догсон хурцтаа нэрж энэ Чандван улаан уулын хатанд нуугаад агуунд нуугаад за чи даа хүрээ яв гэж хэлж анх ингэж явжсэн юм төвхтэй. оны 12 сард бол энэ Улс аймгийн Улаангом сумын ард түмний шүтэн болсон улаан уулынхаа дэргэд бол Улаангомын тамгын газар бол нэгдүгээр хурлын хэсэг нөхдүүд маань санаачилж одоо бид бүхэн энд бол ээж шүтэнийг босгохоор шийдвэр гаргаж нутгийн залуу Хүдрээ гэдэг залуутай одоо хамтарч одоо улуулынхаа ингэрд хормой дээр ээж шүтэнийг босгосон. Энэ ээж шүтэн маань бол үнэхээр одоо энэ улаан уул маань эмхтэй савдагтай эмхтэй шүтэнтэй ийм уул хайрхан байсан учраас одоо манай одоо нутгийн ард түмний хилдгээр одоо өдөр шөнөгүй өрөө асхангүй увсын ард түмнийхаа төлөө Улаангомын ард түмнийхаа төлөө сүүн цацлаа өргөсөн ийм сайхан хөшөө дурсгалыг босгосноор одоо Улаангомын ард түмэн маань энд зүсгэлэн биширч бусад энэ дэнтэс ирсэн хүмүүс маань ч гэсэн ирж шүтэж биширч ингэж явдаг ийм сайхан одоо дурсгалын ийм хөшөө цогцлбор болсон юм аа. Улаангом сум маань одоо анхан ойрдын хаан Галдан бошгот хаан маань одоо архиран голоос сууг шуудууд татаж газар тариалангийн ажлыг хийснээр сүүрийн амьдрал ихсэн гэж одоо түүхэн их сүрүүлжд байдаг. Галдан бошгот хаан маань сүүрийн амьдралыг тэгж эхлүүлснээр 1925-аас 31 онд одоо манай Улаангомыг одоо Чандван уулын аймаг гэж нэрлэж явж байсан байна. 31-ээс 32 онд бол дөрөвдийн аймаг гэсэн тийм нэртэй. Тэгээд дөрөвдийн аймаг гэсэн тийм нэртэй явж байсан. Тэгээ 33 онд бол Улс аймаг гэдэг нэрийг аваад одоо энэ өдөр хүртэл одоо Улс аймаг дэвжин дээшилж хөгжиж одоо ингэж явж байгаа юм түүхэн одоо баримт хэсрүүжтэй явдаг юм аа. Тэгээ одоо өнөөдрийн хувьд бол Улаангом сум маань хүн намынхаа тоогоор 31500 гэсэн саяны статистик тоогоор ингэж ном маань өссөн. Улс аймгийн хэмжээнд бол 80 гаруй мянган нотаа гэсэн тоо
баримттай ингээд явж байгаа. Үтэн өвлөрч дулахан санагдах Хүүгмэн дарсан тогломтой эвэр Хүнүгийн бичгийг элгэндэн хадгаласан Хүрэн улсын нумар болжо Энгмини унсан гадра угаасан усамин Эжимин цацлын сүн шингэстэй Эцгимин адунимор бичэстэй Энгмини унсан гадра Элэн өгсөн улусаа Шинийн өглөөр одон морогдог Жившлэг тахлаг тавата хондор Ширхэг шорог алтарч үнэлэмгүй Сэрвэн хүрэн улсын боджо Энгмини унсан гадра угаасан усамин Эжимин цацлын сүн шингэстэй Эцгимин адунимор бичэстэй Энгмини унсан гадра Элэн өгсөн улусаа Айлын хүүхэдтэй өдржин тоглосон Аллаг чулуун тогломтой энгэр Алсада явхад сэтгэлдээ уята Наглаг хүрэн улсын боджо Энгмини унсан гадра угаасан усамин Эжимин цацлын сүн шингэстэй Эцгимин адунимор бичэстэй Энгмини унсан гадра Элэн өгсөн улусаа Дэй наанам мачин кэтэй цаана чамин кэтэй нанжуунтан хадгийг намил зүүлэн бариад намаа ярэ гэсэн бизээ Түмэн өлзийн бүрэлцэн төрсийг батгатгсан төг жаргалын төвсөн сан өдөр гэж сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг гүнжин хүлээж өнөөдрийн өдрийг өлзий дэмбэрэлтэй сан өдөр гэж өргөө цагаан гэрээ барьж байгаа юм байна. Барьсан газрын ажиглаж баруун талаасан ажиглан хэвлэл байгалийн сайхан баян хархараа байран муулууд нь дүнхийн харагдсан зүүн талаар нь зүйлийн жимс ногоон урсан зүс-зүсмийн таван гушуу малан дэлгэжсэн эцэг сайхан Увс аймгийн Улаангом сумынхан Чандман улаан уулын дэкэн тал дээр өргөн ширгэн дээр өргөө цагаан гэрээ барьж өвгдөгчтэй хоймортон суулгаж өөрийн нөхдийг үрэн залаад амтас сайхан идээгэн агар тавгтан өрөөд ариун шимийн зэрэг алтан суулгандан зогноод нарсар шиг гэрэлсэн навчиж идэрсэн дэлгэрэнгүй найрын дэгжин утгыг хэлбэл дэрэгбэн зогсож байгаа инх мандагийн гэрэлтэг зүрхэн дэндэмзээ дэвшүүлэн марх дуграагийн авч дэлгэрэн яриалан эхлэе. Жааг чин чулуун чигтахта чиндгэн эрдний баханта чиний байгуулан барьсан чиндгэн цагаан өргөө чинь чин сэмбэр уулмат чих оторчиж байх дөө. Эвгээ замдамуудыг нь эвдүүлэн босгаад кээсэн эвкар 6 термийг нь тинэлгэн босгаад кээсэн. Энгэрийн чин тэргүүн эрдний хорол хараач чин өргөж босгож кээсэн. Төв дөрвөн туурахта төгрөг цагаан дээвэртэ далаа цагаан өргөтө дарцаг цагаан үйдтэй. Оосор бичгүү урдан цагаан өргөө чин угтгоос үнсэн гэдмэтөө. Өргөө чин үйдийг нэгэд гэрийн дотор байгаа гэрэл туяа цацж байгаа ганц нэг зүйлээс нь нэрлвэл Эрмөрний кичгийг даллан кээсэн эмээс хазарч өдөр ногт. Үрхүүгтийн кичгийг даллан кээсэн элгийн хүчлэг өгчгөх. Үртэрэний кичгийг даллан кээсэн тэвш тэрэм өгчгөх. Тэвш тэрэм уур гүвдөр.
Өргөн сайхан ширгийн экэн дээр өндөр сайхан зэлэн татаж хулаастаа адуунын хөрдөн дайран эргэлцэн хөрөм найран гэрааран дүүрсэн. Зээрд адуун зээл дайран эргэлцэн зээ нахцх наран гэрааран дүүрсэн. Хатар царай хөршгөө хуул сайхан бэлчээртэ харвж арай хөршгөө ут сайхан зэлтэй. Таван гушуу малн талааран дүүрсэн тансаг 9 гам титэн гэрааран дүүрсэн. Хоогуран гарстыг хооллож өнөөрэн өнгөстийг ундулж үржил малааран баян гэгдэж өрхөгдөдөрн өнөрөгдэж дайраас нь дарлах дайсангүй дэрэгдэсэн бус хуртангүй наран адил мандаж навчин адил дэлгэрч хэмжаашгүй их цолтой хөрвжавын көн янг манлаа гэж мандаж ухалтхай. За ус нуурын дархан цаацтай газар буюу одоо ус нуур нь одоо Улсын аймгийн төв Улаангом хотоос 36 км-ийн зайд оршдог. Ерөнхийдөө их бага одоо 38 гол цуддаг. Энд бол тис, нарийн гол, харьхраа, түргэн, за сагил, хандагаат, тархилэг зэрэг их бага 38 гол цудж байгаа. За эрдэмтдийн тогтоосноор бол одоо 200 сая жилийн настай гэж байгаа. За нийтдээ бол одоо 3350 одоо га газрыг бол эзэлж байгаа ийм нуур байгаа. Уртаараа 84 км, өргөнөөрөө бол 79 км. Эргийг нь тойроод явхад бол одоо 450 км явдаг ийм том нуур байгаа. Монголын хамгийн том нуур гэдэг. За энэ нуурыг тойроод бас Улсын аймгийн Тис, Зүүн Говь, Малчин, Тариалан, Сагил, Давст зэрэг Улаангом сумын 8 дуурайгийн иргэд бол одоо малчид бас нүүдэлж амьдралдаг. За мөн усчуудын одоо монголчуудын одоо зундаа ирж амардаг, амралтын цагаа өнгөрөөдөг бас ийм цэнгэг устай, за мөн давстай хамгийн давсархаг ийм нуур байгаа. Манай Чандмын уулын аршаа бол илэг зүсний аршаа нь улсын артын бид нэр улаан уулын аршаа гэж нэрлсээр ирсэн. Энэхүү сайхан аршаанаа нөөж uuснаар манай улсын ард иргэд бол эрүүл сарвал сайхан амьдарч явдаг юм аа. За 1992 онд одоо Улсын аймгийн хилмигдэцтэй зөрүүлж одоо энэхүү хөшөөг одоо босгосон юм аа. Тэгээ аймгийн иргэдийн хурлуулан сумын иргэдийн хурлууд хамтарч хилмигдсэн ард хүмүүсийнхээ арга гэрийнхэн ах トゥ нарыг цуглуулж жил болгоны энд хүндэтгэл үзүүлж ингэж ёслолын арга хэмжээ зохион байгуулдаг ийм одоо газар байгаамаа. Би чинь одоо 69 оны он цэрэгт очиод цэргийн жолооч бай. Армийн авт сургууль жолооч болсон. 70 оны 100 жолооч болж төгсөөд тэр үед манай миний очсон цэргийн жолооч болгочиход 100 жолооч нь баахан хуваарльд нь штэ Монголын улсын хэмжээнд байсан бүх цэргийн ангиуд хуваарльдаг тэр жолооч нар. Тэгээд хуваарлагдаад төмөр зөөн батлан гэж байсан. Тэр 3 үлжний тэнд байсан юм аа. Тэр толгойн тэнд. Тэр 3 үлжний тэнд байсан тэр төмөр зөөн батланд хуваарлагдж очиод тэнд зил 130 сисчээр анх авч одоо машины бие дааж машин барьж эхэлсэн. Тэгээд тэрнээс хойшоо 72 онд цэргээс халагдаад ирээд энэ Улсын аймгийн 9-р бааз гэж бааз байсан тэр баазд ирж жолоочор орсон. За тэгээд тэнд ороод бас нэг 69 машин одоо зогсчихсан 69 машин засвар тэр чинь одоо Ховд аймагт капитал засвар байсан тэр засварын газар аваач засвуулж ирж одоо шүүдэн жив гэж өргөөгөөд. Тэгээд тэр машиныг ачиж аваад Ховд аймаг орж засвар хийлгээд ирээд одоо бааз шүүдэн жив эхэлсэн да. Тэгээд шүүдэн жив жагаад бас энэ 69 сайн барьж байна. Машин сайн эдэлж байна. 60 энэ аймгийн паркари машин шинэ машин бас одоо өргөсдөгт хэцүү байна. Паркар ганцхан машинтай. Энэ машиныг нэг хугацаатаагаар өргөөгөөд тэр машин сайжруулах үүрэгтэй очиад би тэнд бас нэг 9 сар аймгийн паркари нэг дээр үеийн одоо А69 гэдэг машин байж. Тэр 69-ийг бас сайн болгож өгөөд. Тэгээд эргэж бааз дээрээ ээлжийн жолооч гэж амарсан жолоочны машин барьдаг нэг тийм ээлж жолооч байдаг байхгүй юу. Энэ олон машинтай жолоочны сар ээлжлээд амарлалт авахаар дэр. Одоо таны машин бариад тэр залуугийн машин бариад ингээд ээлжилж. Ийм машин барьж байгаа 74 онд би нэг тэр үеч надад 74 оноос эхэлж манай аймгаар одоо нэг колер гарч ирсэн малыг Оросын нутг руу гэрээ хийгээд төвөр гарч ирсэн малыг нядалж гаргадаг болсон. Тэр жил тэгээд тэр мах зөөхсөр үлтэй нэг 135
130 машин 135 жиргүүлтэй. Ийм 275 төвчнийг дор ирсэн. Тэрний машины одоо нэгийг аваад ажилд орж тээвэрс явж ирсэн хүндээ би. Тэгээд тэрнээс хойш би энэ 98 он хүртэл манай бааз одоо ажиллаж амьдраад тэрний одоо хойш үе залгамжлсан ачаа тээвэр компани гэж энэ 90 оны өрчлөлтөөр тийм компани болж байгуулагдаад ингээд ажиллаж байгаад 98 оноос одоо хувьдаа гарсан. Тэрнээс хойш одоо хүртэл би тэр 74 онд авсан нэг борногоо машинтай тэрүүгээр би энэ олонхын шаардлага гарсан газар тээврийн хийж ачаа түлээгийн зөөж өвстэй жалийн зөөж ачаа бараагийн зөөж амьдсаар өдөгөрч байна. Энэ одоо би тэрийн сууж байгаа энэ машин бол 45 жил таажаалаа. Одоо ч барьсаар л байгаа. Тэ одоо ч барьсаар л байгаа. Тэгэхээр манай нэг тээвэр хийдэг залуу байд. Тэр залуу хаяа явна, би явна. Тэгэл энэгээр л одоо бид миний дөрөв зүсэн гэж би хэлэх дуртай. Хив хивээр вэ? Миний хэдэн хүүхдийг нөгөө нэг бүр зөөгө мордуулж кодин дөрөнд гарын ганцхан хөргсөн гэдэг нэг мөр ярьдаг шүү дээ манай хөдөлмөр. Тэр маягийн машин энэ. Манай хүүхдүүд бүгд энийг барьж жолооч болж бүгд энийг барьж машин дээрхтээ харцж энэ кабин энэ кабин хөвгүүд нөссөн байна. Тэг хүүхдүүдээс манайх 8 хүүхэдтэй. Тэр 8 хүүхдийг энэ бор машиныг миний одоо дөрөв зүсэн гэж хэлдэг би. Та минь хамгийн хол хаашаа явж исэн бэ? Тээвэрт. Би хал дорнотыг халахгүй л хөрч тэнд очиж давс буулгаж ялаа. Дорнот аймгаас халахгүй л нүүрс хөргөж буулгаж ялаа. Сүхбаатар аймгаас Тэжэл ачаад Баянгалгийн буулгаж ялаа. Сүхбаатар аймгийн сашигтын Тэжэлийн аж ахуй гэдгээс. За тэгээд энэ баруун алтаад авж Ховд аймгийн энэ алтан цаатлын ховоор явж ялаа. Хоошоо Орсын нутаг одоо бидэн Абхан гэртэл явж тээвэр хийж Кизилээс наануудаа Кизилээс давс ачиж хөргөж төмөр замдаар буулгаад тэндээс банз ачиж Тэжэл ачиж тариа ачиж иржээ. Ийм л одоо энэ Монголын нутаг дэвсгэр дээр чинь 40 хэдэн бааз байсан. Тэр 40 хэдэн баазын жолооч нарын явдаг замаар явж тэднийг хийдэг тээвэрлэл хийж ялаа. Алс холын тээвэрт яваад олон сайхан нөхдөйгээ яваад газрын тээвэрчтэй хамт тээвэр хийгээд газрын хүмүүсийн зан аашиг үзээд сонсоод мэдрээд газрын олон түмэн айл хүмүүсийн хоол унд идээд цагийг нуугаад тэр болгон явсан газар бүгдний гоонз байдаг бидэн чинь замд байсан айлын цаа замд таарсан айлын хоол идэл явдаг байлаа шүү дээ. Өндөр ээж гэдэг шиг л. Тэдний цай хоолол тээвэрчд бол тийм л байсан. Алсын замын тээвэрчд бол бүгд л тийм л сургаалтай тийм л зарчимтай тийм л замаар явж л өдөөгөрсөн байт. Тийм учраас би одоо хүртэл энэ Монгол улсын нутаг дэвсгэр 408 зөвхөст байгаа бүх ард түмний одоо сайн сайхан хоол ундыг идэж сайн сайхан ааш занг одоо хөртөж тэдний одоо дэм тус тэдний сайхан ёроолын одоо тэр үгээр эрүүл ширэг байж ард түмэн бүгдээрээ энэ камглан байж улс орон хөгжиж эсгэлж яана гэж боддог. Энэ хөгжил би бас өөрийнхөө энэ бор машинтайгаар энэ гэрүүлээрээ би хамт олноор манай энэ Увс аймгийн 9-р бааз гэж одоо баг хөдлөх бүрэлдэхүүн одоо чиргүүл машин Сисчар 69 53 гээд 7800 машин хөдлөх бүрэлдэхүүнтэй ингээд одоо 1100-аад тийм ажилчин хамт олонтой тийм том байгууллага байлаа. Тэр хамт олонны та хамтарч ажиллаж тэдний одоо сайн сайхан сэтгэлийн дэмээр энийг амжилт гаргаж Монгол улсын хөдөлмөрийн баатар болсон, ард их хурлын депутат болсон, үндсэн хууль баталдсан гэдэг одоо надад энэ олон түмний тэр их хайр хүндэтгэлийг хүлээж өгсөн үүрэг даалгаврыг бас хэрэг хэмжээндээ сайн биелүүлж явсан юм байна. Одоо хүртэл ажиллаж амьдраад бас олон түмний одоо ингээд бас магтаал хүндэтгэлийг хүлээгээд үгийн сонсоод бас үйл ажиллагаанд нь оролцоод хамтарч ажиллаад амьдраад одоо дал хөрчөвөө ийм насандаа ингээд байж байгаадаа би энэ дал баярлж явдаг. Тэрс илүү санаж бодож одоо тех өстэй байж ТV-м аваад өрөхгүй байж ТV-м бүтээгээд өрөхгүй байж тэгж чачгаа гэж бодож харамсах юм надад байдгүй.
Одоо хэдэн хүүхдүүд одоо эрүүлж хэрэг байгаасаа орчин тойрнаараа улс гүрнээрээ хорвоо ертөнцийн нэг хамглан байгаасаа хотлолнаараа бас ажил амьдрал намжилттай байж нэг рүүгээ сайхан дүүрэн харж инех нэгэндээ сайхан сэтгэлийнхээ өгөхлөд нэгнээсээ тусдаа авах юм бол цаатай байгаасаа байгаа ч одоо хүртэл тийм байна цаашдаа ч тийм байгаасаа гэж л бодож хүсч өгдөг да. Миний 45 жил болсон борногоо машиныг хавьянд орж ирж одоо сайхан гээгээ тусгасан гэрэл татагтаа танд баярлалаа. Ахны бас чам шиг олон сайхан хүүхдтэй дүүнэртэй. Би тэднийхээ бүжийг бас ажиулах улс орныхаа хөгжлийг үзэж тэднийхээ үеинд бас эрүүл байвал ажиллаж амьдрах одоо ийм зэрэг дүүрэн ажиллаж байгаа хүн би амьдарч байгаа хүн. Сайн бүхнийг бүтээлцэж сайхан бүхнийг үзэж явсан биднийг бас энэ нэвтрүүлэгт оролцоход одоо энэ нөхцөл бололцоо бүрдүүлсэн одоо манай Түүхийн манай энэ улсын их хурлын гишүүн ажилчлалын яамны сайд Цэрэнбатад бас баярлсан нь илэрхийлье. бол 15 наснаас 18 нас гэнэ хооронд хүүхдүүд зүйдэг. Тэгээд күнтээ суусан байвал энийг тайлаад им авгаа цэгдэг тэрлэг юмсан. Тэгээд авгаа болно. Тэр насна болоог байвал игээд ухын чигээр нь ингээд 20 гэдгээр бол тэггүй бас зүйхгүй. Тэгэхээр энийг 18 насны хооронд энийг зүйж сэвгэр өсөн гэдэг. Сэвгэрийн боодог гэдэг нэртэй байна. Нэр нь сэвгэрийн боодог гэдэг. 6 сала мөрнө атуна килгсыг чанаад угаагаад цэвэрлээд тэгээд игээ сүлжээд ийм хийдэг. Шуурын гэж шигт гэж өгч ийм хийгээ. Тэгээд энийг бол хоёр талд нь ингэж үнжүүлж ингэж энийг нь тогтоож байгаа байдал. Тэгээд энэгээр ингэж гэдэг. Тэгээд аянд энэ тоорцог охин хүний сэвгэр хүний тоорцог ингэж явах ёстой. Энэгээр бас нэг хэд ийм халахын гэж ус нургаж унжиж явах ёстой. Тэрүүгийн хийгээгүй. Тэгээд охин гөхтгийг нугаан лавшиг хийж өгдөг. Энийг манайх лавшиг хийж өгөө тэгээд ингээд юмсуулаад тэгээд охин гөхөд болж яхна. Удаа манайхны жижигхэн гөхөд цэгдэг тэрлэг юмсуулаад байдаг нь бол хамгийн буруу. Ийм нугаан дээр юмсуулаад тэгээд одоо жижигхэн гөхөд бол ийм буудаг суудаг байхгүй. Зүгээр ийм нугаан дээр юмсуулаад тоорцог юмсуулаад тэгээд гөрхөн биелж явах хэрэгтэй. Тэгээд үг нь том жижигхэн гөхтийг авгааг хийчихсэн байх нь бол их зүй эсгүй муухай тийм байх юм. Тэгээд одоо энэ ус чи юм нууч сайн мэдгүй юм уу ямар хаашим нэгэн дураагаад дандаа цэгдэг тэрлэг юмсүүлж байна. Тэр бол би тэр буруу гэж утсан газартаа хэлж байгаа. Көдөө сумандаж гэсэн та нар энэ жижигхэн гөхтэн лавшиг юмсүүлжээ. Энэ нугаан лавшиг эрэгтэй гөхт цагаан юм уу цэнгэр лавшиг юмсүүлжээ. Тэгээд жинхэнэ ёсаараа байх бол тийм байх ёстой. Сайн байцгаана уу. Энэ Түүхийн жимээр нэвтрүүлэг хийж байгаа монголчуудаа өсчүүдээ та бүхэнд энэ өдрийн тэмэн амгаран мөн алдахъя. Бид нэг түүх өв соёлоо сэргээж түүхээ хадгалж өв соёлоо дээлж үлдэхин тулд бидний хэрдэн хүмүүс нэгдэж ойрдын уртын дууны холбоог байгуулж Ахмадын хорооныхоо дэргэд төшгөлж тийм холбоо байгуулад 16 онд энэ холбоогоо байгуулсан юм аа. Ингээд энэ холбоогаараа дамжуулж энэ залуу ихэндээ өрхөөхтүүдээ уртын дуу Монголынхаа энэ ойрдынхаа түүх өв соёлыг өвлүүлж үлдээх юм зорилготой юм холбоо байгуулагдсан. 18 онд бид уртын дүүнээ тэмцээн энэ аймаг даяар бөхсөмд оролцуулж нэг тэмцээн зохион байгуулж тусгай байр эзлүүлээд ийм нэг ажил зохион байгууллаа. Тэгээ манай уртын дүүний холбооны дүүчид байна. Бас залуу ихэнд хүүхдүүдтэй бас тусгай шавьтаа зааж сургадаг. Ийм нэг ажил зохион байгуулж байгаа нэг хэдэн хүн байгаамаа. Тэгээд манай өвөдөн одоо уртын дүүг их сайхан дүүлдэг, алдартай их сайхан дүүчид байлаа.
далаа намдаг гэж энэ баруун намрын нэхэнд байдаг уртын дуучин. Наин даваа самбуугийн аав жижигтэй гэж их сайхан уртын дуутай юм байлаа алдартай. Энэ одоо энэ минь цугаан сосрын намсраа гэдэг нь манай энэ баруун таван сумдаа ойрдын уртын дуугаар бол оргодоор одоо энэ өдрийн байдлаар баг нэгдэн явдаг юм хүн. Энэ сайн байлиг гэж одоо бас дээр үйдээс нар уртын дуугаа дуулж ирсэн. Энэ сайн байлгийн аав хэн гэж эдэм гэж одоо бас сайхан уртын дуу дуулдаг юм сайхан дуучин байсан. Тэгээ бид одоо шээ цаашлаад ингээ ярих юм бол дуучин олон байсан. Тэгээ энэ одоо өвөг дайцаа одоо энэ сайхан аавуудаа ингэж дурсаж энэ аавынхаа хийж битэж uuсан үйл ажиллагааг одоо залуухаа шиждэ үлдээж энэ уртын тэр ойрдын уртын дууна тэрийг төвх соёлыг бас хадгалж авч үлдэхин тулд хүүхдүүдтэй сурахын тулд ийм холбоо зохион байгуулад ийм ажил хийгээ явж байгаа улсууд юм аа. Сансан бодсон ажил төрөлтөн бичмтэй явахыг хөвөлөгдөд нарийн баахаа шалга гэж нарийн эхэн дуулагддаг нэг сайхан дуугаараа бид бүхэн нэг аюулаа.
Түмний дунд өсөж хөгжиж олон зуун жил болж ирсэн энэ уртын дуу тэр дундаа энэ баруун Монголын ойртын уртын дуу тэрэн дундаа энэ манай нутагт дөрвд баядын хошуунд энэ дуулагдаж байгаа энэ халх хошуунд дуулагдаж байгаа энэ дуунуудыг хойч үедээ өр хөвгтүүдтэй өвлөлөн үлдэхийн тулд манай энэ холбооны үйл ажиллагаа чиглэл явагдаж байдаг. Тэгэхээр одоо яг тухайлбал манай ойртын дөрвдийн уртын дуу гэдэг бол 360 гаруй ихтэй дуу гэж яригддээ. Тэгээд энд одоо энэ судалгааны ажил хийсэн тэр Мияжов гэдэг багшийн номондар бол 280 орчим дуу гарсан байгаа. Тэгээд энэ дуунуудыг энэ өр хөвгтөд ард түмэндээ бид нэр сурчлах зорилгоор энэ үйл ажиллагаа явагдаж байгаа. За тэгээд энэ нутаг оронд маань бидний үйлрэлэнд оролж бид багада дуулаж ингэж явж байсан уртын дуу. Энэ бол ард түмний дундаас Түүхийн хувь зохиолоор гарч ирсэн ийм уртын дуунууд бий. За хоёр хүний найр дээр одоо дуу дуулахдаа баруун зүүн хаягаар ингэж ээлжилж ая өгч ингэ дуулдаг байсан. За тэгээд одоо хөгшил хуучвал ярьдаг байсан юм. 300 гаруй энэ дууныгийг 3 хоног дуулаад тэгээд нэг дууг ингэ дуулахд бол давтагддсан байна л да. Тэгэхдээ дандаас нэг хүн ой наангаж өчигдөрөөрөө дуулсан юм. Уржигдөрөөрөө дуулсан дуу нааж гэгээд ингээд. За тэгээд ингээд хоорондоо дэмжлэлтэй ингээд одоо ялагдах. Зохиогоод бас дуулж ясны түүх байна. Одоо тэр далаа намдаг гэдэг хүн хэн дом бас ингээд хоёр хүн одоо нэг хүнд ялагдаад тэгээ гарч ирж явахд хэлсэн байна. За далаа домбод хутгаад барсангүй одоо далаад нэг хутгал яадаг болоо. Тэгээ тэр далаа намдаг гэдэг хүн Долонгор зээрд гэдэг дууг зохиот улсны юм юутай байдیں۔ Тэр одоо Долонгор зээрдийг долоод тогшин жангарагийн хортойд нь би ч бас залуу байлаа гэсэн юм өрхөгтэй. Ийм л төгтэй дуунууд тэгээд одоо энэ намрын ингэж тэр миний мэдхийн уртын дуучдын цөм байсан. Баруун зүүн хоёр шилийг дамнан нөөж нутгалдаг ийм ард түмэн тэр сайхан уужим тал тэр сайхан мал сүргийнхаа дэргэд өрхөгтийнхаа хурим найрын ажилд тэр өвчүүл маань энэ хүртэл одоо тэр авч өргөлжүүлж ирсэн энэ дууныг одоо бид л харин дахиад цааш нь өргөлүүлээд явъя. Одоо энэ чинь энэ сагал дөргөн талаа хааны дөрүүдэж ярьд. Эдгээр үгний жил болооч ая дангны ойрхон. Тэр батгүй нэг суманд байгаа хоёр толгооноор өөрт байгаа хоёр хүмүүсийн ая данг хүртэл ойр байдаг байхгүй. Тэгэл энийг бас одоо ингээл олон түмэндээ хөрөхийн тулд манай нөхдүүд энэ хүмүүсийн юм л чиглэлтэй үйл ажиллагаа явуулж байна. Сая даваа сумбугийн энэ уртын дүүний тухай дэлгэрэнгүй ярьсан яриан дээр юу бас ганц нэг юм нэмээд тачрлаа ярьчих. Дүү маань одоо бид охин мордуулдаг, хөвгөрлүүлдэг, гэрвэрдэг, хөрөмний арын ажил хийх тэрэнд дүүлдэг дүүнүүд тус тустай байдаг. Овоо тахтаа дүүлдэг ч юм уу.
ийм одоо жишээ нь ийм одоо ялгууртаа дуулдаг дөвийн найрын ихэн дуулнаа. Одоо манай өхнийг ингээд эндээс сүү хадгаан тавиад аваад гарахлаар охиндан зориулж дуулдаг. Юу гэдэг дуу байгаа. Усан нартахар. Усан нартахар үүдэн дагж хурдтаа уян гэлгэр тэрэм хэмнэ болоо холж байгаад ингээд ардан дуулаа хоцорчгаад охиныхаа эдлон житгэрж өгөхөр бид ч одоо нэгдээд ингээд дуулаад араас нь явна да. Тэгэхээр одоо манж тамхтавар нь масмгааш болоо олууч хурдтаа малгар энийг энэ төлөж ичгүүлэхээс ч яах вэ дуулаад эд бараагаа начаад араас нь очгошгон тайлдаг. Нөгөө күйгийн тал бид хөшг таалахаар царайлан гадархлаар нар шархиар мөрөн гэдэг дуулаа хүлээж авдаг. Тэгээд ороод цаац уйгаа нуугаад ахм их хүн үстэн гарцаалгаж хүнтгэл үзүүлдэг. Утсаахан хөрөн цагаан тухайн нутаг гэж тусгаад дүүнүүд дуулж нөгөө аав ээж ах дүүгийн гар хөл цаалгадаг. Тэгээд дараа наар ихлээр тэ одоо сая дуулдаг наран байхан шаргыг дуулж энэ дүүг дуулж наараа нэхэлдэг. Ёох наар өндөрлөд бүх ажил дуусаад ингээ гараа юу хоохлоор шархадан хадын бүргэл гэдэг сайхан дуугаар дуулаа тэгээ буустаа гардаг. Ийм их сайхан заншилтай их уламжилтай ийм их өргөн дэлгэр цар хүрээтэй энэ ойр төмний ахын амьдралыг үрдээ бүрэн хэмжээгээр дуудах шаруулж өгсөн ийм өртгийн дуу гэдэг ийм их төвхтэй их дэлгэрэнгүй ийм сайхан дуу байд юм аа гэж би бас дуудах ярья. За өнөөдөр энэ хорон цугларч ирсэн та бүхэнд өнөөдөр баярын мэндийг хүргэж та бүхтийн одоо ажил үйлс ингэж явагдаж энэ нурлаг соёлыг хөгжүүлэх, урлаг соёлын ажлыг улам сайхан өөрийнхөө төлд явж байгаа та бүхэнд бас баяртай байна. Ингээд энэ өдрийн одоо юунд бол маш их хэрэгтэй жавшаантыг сайхан юм болж байна. Манай одоо биш өгийн наран болгосон харьяатгүй. Наран зар бид чинь одоо нэг юу одоо манайхан одоо нэгэн дөрүүд, нэгэн вайд, нэгэн хотн, нэг ийм багтаа байсан. Би одоо энэ дээр бас судалж байл да. Энэ багтаас одоо язгуурлаг гэдэг манайхаас их тодорч гарсан. Одоо манай одоо их олон ийм сайхан байд. Би зөвхөн одоо энэ ардын дууны холбооны энэ зөвхөн биш. Бидний баяд дөрвөд хотон энэ язгуур бүх дууг одоо хөгжүүлдэг ба цугийн ганцхан энэ ойрдын дуу биш бүгдийн одоо бас цугийн дэмжиж үгүй заадаг багшилдаг олон талтай юм авьяастай гэж усуд байд юм л да. Энэ байдлаар бид чинь бас одоо мэлэн өргөн цар хүрээтэй бидний шив усуд маш олон сайхан хүмүүс олон сайхан залуучууд гарч ирж байна. Ялангуяа энэ сүүлийн үеийн одоо энэ ёс жиншлиг одоо сайн мэддэг хүмүүс бол одоо бидний эдэн сүг багш нар л да. Бүгд одоо хүмүүсийг сайхан сургадаг, сайхан хүмүүжүүлдэг, сайхан болгодог. Ийм аятайхан хамтал юм аа. Зөвхөн одоо энэ ойр дуу биш, олон дуу одоо манай ардын дуу, ерөөл магтаал бүх юмыг одоо манай хэдэд бүр одоо найрын одоо ахлагч нар хийдэг. Одоо тэр Батбаатар соёлын тэргүүн байна. Тэр нуруу самд дандын залуу одоо залуучууд бол маш одоо энэ хүү саймыг хөтлөж яваа. Ганцхан одоо ойрд энд байгаа бүх сумуудыг хөтлөж яваа. Манай Улаангом сум гэж одоо манай том сум байдаг. Энэ сумын одоо харьяаны хөтлөж яваа ийм сайхан хүмсүүд байдаг. Ийм хүмсүүд байдаг. Тэр улмын залуучуудаа бас өрөм зөрөгтэй байна. Та нөхдөс цааш ажлын энэ амжилтыг хүсье. Сайн сайхныг хүсье. За өнөөдөр Түүхийн жимээр гэсэн телевизийн нэвтрүүлэг явуулж байгаа явдал бол манай ахмадын хорооны дэрэгдэх ойрдын бутдууны холбооны үйл ажиллагааны зорилго чиглэлтэй яв цав таарж байгаад би өнөөдөр усыг бахархаж энэнийг тэмдэглэж хэлмээр байна. За юу ихтэй зэрэг энэ яагаад энэ байгууллагыг байгуулах болсон юм ихтэй зэрэг энэ уртын дууны ач холбогдол их олон талын ач холбогдолтой. Байгаль дэлхийг хайрлах, ах дүүгээ хайрлах, аав ээжигээ хүндэх гээд их сургамжийн их олон талын ач холбогдолтой л да. Тухайлбал алтаар бүрдгсэн чулуута, аршаанаар бүрдгсэн устаа гэж энд өөрийнхөө төрсөн нутаг усаа ингэж магтаж дуулдаг. Энэ бол хүмүүжлийн маш их ач холбогдолтой юм гэж бодож байна. Юу гэхтэй зэрэг нутаг усаа алт шиг тэгж үнэлээд тэгж хайрладаг. Зүгээр цамаан загнаж усыг асгаж элд янзаар өргөдүүлдэг. Энэ явдал бол арилж аршаантай адилтгаж энэ усаа хүртэл ингэж хайрладаг хүмүүжил. За тэрнээс гадна ёс заншил нэг хүндэх хүн шиг хүн байхын ач холбогдол бол их энэ дунд бол их сургамжтай байдаг. Тэгэхээр манай ахмадууд бол соёлын өвийг тээгчээд энэ өвийг нь
ахмадын байгууллага бас залуу үеийнхэнд өглүүлэх зорилгоор энэ хэсэг ахмадын санаачлагаар энэ байгууллагыг байгуулсан. Энэ байгууллага байгуулагдаад нэх удаагүй 2 жил онд хүрээгүй байна. Энэ хугацаанд манай энэ ойрд ахмад уртын дууны холбоо бол их эрчтэй хүчтэй ажилласан. Аймгийн хэмжээнд бүх сумдад салбараа байгуулж чадсан. Одоо бүрэлдэхүүний хувьд бол одоо 200-300 гаруй гишүүнтэй болсон. За энэ дээр багш шавийн холбоо маш их тогтож одоо танхимын аргаар биш багш шавийн холбоогоор гэрийн сургалт зохион байгуулж ингэж явж байгаа нэг ач холбогдолтой зүйл болж байгаамаа. Тэгэхээр би энэ ойрд уртын дууны холбооны гишүүдтэй баяр талархснаа илэрхийлье. Тавьсан зорилгоо амжилттай биелүүлж байгаа. Цаашдаа улам их эрчтэй хүчтэй ажиллаарай гэж хүсэн ярих байна. Түүхийн жимээр нэвтрүүлэг 3 жил 58,690 км яваад Улс аймгийн Улаангом сумаас та бүхэндээ нэвтрүүлгээд бэлтэж байна. Ингээд уртын дууч намсраагатай мөнгөн аяхтай эдээнийхээ дээжийг өргөн барьж энэ сайхан монголчуудаа улс нутгийнхандаа уртын дууга аядууны цэнтэр гадаг өргөнөө хэмээн өргөн барья. За өөр түүнийхээ уртын дууныхаа хамтуулныхаа дэлгэрээд Өшөө энэ манай уртын дуу өргөн дэлгэр сайхан дэлгэр ардамдаа өөр хойцол нэгтгэн ёроолыг өргөн барьё. Дай уртынхаа дууны архэр гэдэг дуугаар энэ ардамдаа нэг олон хүндээ кристаллууд нэг аюурья.
За баярлалаа. Түүхэн мэддгөө өстөндсөн түүхэн мэддгөө хүн гэж одоо ойтой 9 сар өгснөнгөөс даадлах гэж нэг үгээс. Тэний сайхан одоо үлдсэнийхээ ойртомныхын сайхан түүх өв соёлыг судалж энэнийг бас хадгалж залуу одоо хойчилдаа өвлөж үлдээх ийм сайхан зөөрөлтөд ажил хийж яваа. Энэ Түүхийн жимээр нэвтрүүлэг бэлтж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээд та бүхний минь аймгийн богц Түүхийн одоо хуудасаар дүүрэн байж алтан шардамт нь үлжигтэй байж алид үйлдвэрийн бэлтгэвчтэй байхын ёроолойгод манай уртын дууны холбооны зүгээс бас жаахан инжен тоосонтой ханддаг болгоод шуумсч энэ хэдэн цаасыг бас хандуулчих яа гэж утсан юм аа ингээд аймгийн алтан шам зам үлжигтэй Түүхийд нь богцт нь дүүрэн байг гэж бас тагинд яа баярлалаа да эмэгтэй хүн ингээд одоо энэ асуудал замыг зөвлөд өдөр шөнөгүй хоол унтах нойроо хагастаад ингээ явж яана гэдэг бол бахархгүй ш та. Даастад нэг Түүхийн тэмдэглэж ш та ийм үйл явдал болж байна. Энийг манай уртын нөөмөлөөний зүгээс дэмжиж та бүхэнд бас баярлалаа тэгээд манай холбоогоос ирж бичлэг хийж ингэ зүсч явсан юм бас баярлалаа. За ерөө буцаахаа оршгэ. За тэр ерөө буцаах оршгаа тэгээд.